Европ ёлбооны ихний гуравт ордог эдийн засгийн Ханс Вернер Зинг Монгол дээрэл хэлсүү гэдэг. Ийм их баялагтай, ийм их цөөхөлөө байж дандаа гуйлахтан царайж гуйлахгүй зээл хууль гэж явах юм да. Гэвэр ойлгохгүй байна гэж хэлж ирсэн. Гуйлахгүйгээ зээлээр баяжсан ор энэ ороод байхгүй л дээ. Энийг би ганцхан сангийн ямар зориулж хэлж байгаа биш. Ерөнхий сайд засгийн газар их хурлын байгаль царайн энэ шүү дээ. Эн дээр тодруулж асуух хэдэн зүйл байна. 58 сая евро төсвийн дэмжлэг болон техникийн туслалцаа хэлбэрээр гэж хоёр заасан байгаа. Төсвийн дэмжлэг гэдэг бол бид гал алдсан ус гэсэн үг. Яг төсвийн дэмжлэгт энэ 58 сая еврогийн хэдэн хувийн техникийн туслалцаа гэдэг нь хэдэн хувийн? Энийг тодорхой байгаа юу эсвэл тодорхойгүй юу? Хоёрдугаарт миний асуулт за буцалтгүй тусламж. Бэлгийн морины шүдийг үзэхгүй гэдэг гом бая. Гэхдээ гой дагаж хүзүү гэдэг шиг энд нөхцөл байна байна. Бас нөхцөл байна. Гол зорилго нь Европын холбооны нэгдсэн төсвөөс бүхэлдээ эсвэл хэсэгчлэн санхүүжилтээр түншлэгт шоронд хэрэгжиж байгаа аливаа төслийн үйл ажиллагаа ногдуулах, гайлын татвар нэмэгдсэн үйлдвэрийн албан татвар болон бусад ижил төрлийн татварын хураамжаас чөлөөлөх гэж зааж байгаа. Энэ хүзүүнд ер нь яг хідэн төгрөний бараа энэ 50.8 евроогоос гадна бараа бүтээгдэхүүн үйлчилгээ Европын холбооноос орж ирж байгаа бол бүгдөө чөлөөлөгдөх юм байна гэж ойлгож болох уу? Хэрвээ тэгж байгаа бол ямар ямар бараа бүтээгдэхүүн дорж ирж байгаа юм? Манай үндэсний ямар ямар компаниудад адил төстэй үйлдвэрлэж байгаа бараанд нөлөөлөх үү? Тэдэнтэй зөвлөлдсөн үү? Тэднээс зөвшөөрөл авах зөвшөлдсөн үү? Зөвшөлдсөн үү гэж байгаа шүү дээ. Хуулинд байгаа үг нь. Худалдаа аж ахуйн танхим ажиллуулж эсдэй холбоотой ядаж хэлсэн үү? 3 дугаар асуулт. Юу н өрийн тааз энэ гадаад өрийн энэ тааз хэмжээ одоо тогтмол хугацаанд энэ мэдээллүүдээ бидэнд өгж байгаа үлээх сайн байна. Төрөн Ганбат гүшүүнтэй саналаа би давхардуулж хэлж байна шүү. Юу н энэ өрийн тааз хаах нь явж байгаа вэ? Далр арай хүрээгүй бах. Мэдээж хүрээгүй гэж би ойлгож байна. Хэд тавцаа явж байгаа юм болоо? Хөрөл өдр зөөд асуулт орлоо. За, Ганбатар гişin асуултанд хариулъя. Эхний зүйлд санал нэг байна уу? Ер нь өөрөө өөртөө баялга бүтээдэг үйлдвэрлэл худалдаа үйлчилгээ үүссэн юм болохыг л бид нар зорж байгаа. Гэхдээ түүний төлөө бас явж явах наан байгаа боломжуудыг ашиглаад явж ёо гэсэн юм л бодолтой байгаа гэдэг бол хэлий. За нийтдээ 50.8 сая еврогийн 43 сая евро төсвийн дэмжлэг буюу 85%. 15% нь бусад техник туслацааны төслүүдийн санхүүжилтэнд зориулагдчих орж байгаа. Энэ нь болохоор нүүб Европын холбоонод хамтарч төсөл хэрэгжүүлдэг. Энэнд нь зориулагдчих юм а гэдгийг хэлье. За өрийн тааз бол 2016 онд бол дотоодын нийтдээ 88% байсан. 2017 онд 85% болсон. 2018 онд 80 энэ би нэг хуулийн нэрж байгаа шүү. 2019 20 онд 70%. А өнөөдрийн байдлаар энэ хуулиар тогтоож өгсөн өрийн болсон нь 70%. А яг бодит байдал дээр 57.2% байгаа. Зүгээр 2020 оны дүнгээр бол ковидтэй байсан учраас бид нар энэ ковидын үед бол энэ дотоодын эдийн засаг агшиж байгаа үед эдийн засгийн тэр агшилтыг улам төрөсөхгүй тулд бас тэгсэн мөртлөө арилжааны банкудаас зээл авахгүй гэдэг юм бодлогыг барьж исэн учраас энэ өр оны төсөлөө гүйцэтгэлээр 1.61.2 болж өсөж гарах болов уу гэсэн тооцоотой байгаа. За өрийн тааз дээр анхаарал хандуулж тавьж ажиллаж байгаа. Ганбат гүшүүнийг нь тодруулъя. А би тодруулж асуусан юм нь энэ дээр хэлцээр гол зорилго гэдэг үг их ноцтой байна л да. Гол зорилго нь Европын холбооны нэгдсэн төсвөөс бүхэлдээ эсвэл хэсэгчлэн санхүүжилтээр түншлэгч оронд хэрэгжиж байгаа аливаа төслийн үйл ажиллагаа ногдуулах, гайлын татвар нэмэгдсэн үртгийн албан татвар болон бусад ижил төрлийн татвар хоромжоос чөлөөлөх гэж байгаа. Энэ чөлөөлөлтөнд за энэ 50.8 евроогоос гадна
ямар ямар төслүүд орж байгаа юм, хэдийн хэмжээний мөнгө орж байгаа юм, ямар ямар бараа бүтээгт үйлчилгээ орж ирж байгаа. Энэ нь Монголын компаниудын одоо ажлын байрыг булаах уу? Ер нь глобалчил гэж юу юм бэ гэвэл нэг орн нөгөө орныхаа ажлын байрыг булаах уралдаан шүү дээ. Энэ уралдаан манайхан одоо яг энэ талаар тодруулах тодорхой хэлэх боломж байна уу гэж тодруулъя. За хөрлөө отор сайд асуулна гэж байна. За энэ төслийн хүрээнд нэх яг бараа үйлчлэгээ юу л бол зүгээр нэг компьютер тэмдэглэл юм орж ирэл орж ирэх болов уу гэж зүгээр бодож байна. Яг төсөл хэрэгжээ явахт нь яах юм сан хэлж би мэдэхгүй байна. Гэтэ хэмжээ нь бол жишээлбэл багшууд 43 сая евроноор төсвийн тэмцлийн хэлбэрээр явуулчихлаа гэж бодоход цаана үлдчихээ 7.8 сая евро дээр одоо төсөл хэрэгжээ явж байхад хэрвээ шаардлагатай бол төхөөрөмж ч юм уу ийм юм авах тэрэн дээр тавигдах татвар хэмжээ бага байх юм аа. Нэгэр нэг 30-40 сая төгрөг л болов гэж бодож байна. Иштэй. За одоо хүмүүс зэрэн жамцын мөнх цэцэг асуулсан.